За 9 сарын 22-ны өдөр буюу аялын 4-р өдөр. За өнөөдрөөс эхлээд яг жинхэнэ гол аялал эхэлнэ. Миний одоо Африк руу явсан хамгийн том зорилго бол Масай омгийнхан одоо Африкийн уугуул омог болох Масай омгийнхантай уулзах гэж би ер нь бол Африк руу явсан. Тэгээд энэ урд зогсоод ярьж байгаа эмэгтэй болоод ирэхээр Япон эмэгтэй. Тэгээд Масай омгийн хүнтэй гэрлсэн. Тэр Масай омгийн хүнтэй гэрлэхдээ тэр хүний хоёр дахь эхнэр болсон юм эмэгтэй байгаа. Тэгээд энэ хүн битрийг гадсчилж авч явж одоо өөрийнхөө амьдрдаг тосгоныг биднэрт үзүүлнэ. За тэгээд манай багийнхан одоо биднэрт зааварчлах өгж ин замдаа яах вэ хаан зогсох уу гих митийн зааварчлах өгж ийна. За тэгээд бидний очих тосгон болоод ирэхээр нэг 300 орчим км-ийн зайтай юм шүү Найроби хотоос. Тэгээд бид нарт энэ жолоочийг танилцуулаад тэгээд хоёр машинтай 10 бас нэг 11 хүн орчим байгаа. Тэгээд хоёр машиндаа хуваагд суух га дахиад алга тэнгэрд чинь. Алга тэнгэрдээ хуваагдаж машиндаа суугаад цаашаа явна. Эхний 3 цагийн засмал замаар яваад тэгээд үлдсэн дахиад нэг 3 цаг орчим шорон замаар явах юм гисэн. Тэгээд халуун шүү, шорон зам хэцүү шүү энтэргээл бид нарт нэлээд их тайлбарлагууд байсан. За ингээд аялалдаа гарцгаая. Манай автобусныхан хөдөлцгөөж ийн. За энэ манай багийнхан гэж хэдүүлээ тавуула зургуулаад болоолаа суцгацсан байна. За ингээд энэ эмэгтэй болоод ирэхээр ингээд манай юунд суугаад машины одоо гайд бол суусан болохоор бид нэр зөндөө олон замдаа явж хахад зөндөө олон сонирхолтой юм ярьж байгаа юм л да. Тэгээ өнөөдөр энэ жишээлбэл энэ удаад яг юу ярьж байна гэхээр Матату гэдэг өчтөрийн бичлэгэн дээр гарсан нөгөө амар гой гой өнгөтэй янз янзын гой стилийн имижтэй автобуснуудын талаар ярьж байна. За тэгээд тэр автобуснууд яадаг вэ гэхээр энэ Найроби хотын гой өнгө төрх болсон энэ олон төрлийн стилийн имижтэй автобусны онцлог нь гэх юм бол тухайн одоо автобусны дотор ямар дуу явдаг, ямар өнгөтэйгөөс шалтгаалаад тэр автобусыг хүлээж суудаг хүмүүс за яг өөрийнхөө хүссэн дуу явдаг, хүссэн өнгө стилийн имижтэй автобуснаас суудаг тийм хүмүүс ч гэсэн олон байдаг. Тэгээд дотор нь олоод ирэхээр кондуктор байгаа. Одоо дээр юм Монгол байдаг гэсэн шиг. Тэгээд тэр нь яадаг вэ гэхээр нөгөөний ингээд ажил тарах ч юм уу, айгүй завгүй юу болоод ирнэ шүү дээ. Тийм үед нь олоод ирэхээр үнэ нэмдэг гэж байгаа байхгүй автоматар юугаар одоо дураараа. За жишээл өдөрт нэг уулын олныг нэг явах суухад 80 шилийн хавцаа байдаг бол тийм завгүй юм уу ер болоод хүн ихтэй болоод ирэнгүүт кондуктор шууд дураараа 120 150 гэдэг ч юм уу тэгдэг тийм автобус гинэлтэй. Тэгээд нилээ Найроби хот дотор явсан би харсан лаг лаг хөгжим яваал амар гоё гоё өнгөтэй машин автобуснууд явж ийн лээ. Тэр тухай ярьж өгч ийн. За бидний хамгийн ихний зогсоол 1 цаг орчим яваад энд ирж энэ хөндий дээр ирж байгаа юм. Энэ хөндий ямар учиртай вэ гэхээр хүн төрлөختөн анх Африк тивээс үүссэн гаралтай гэсэн одоо баримт байдаг гинэ. Тэгээд Африк тивээс үүс хүүсэхдээ энэ хөндийгөөс анх одоо сарамгчин байжгаад хоёр хүл дээрээ босож хүн анх үүссэн гэдэг гэдгээрээ одоо юм түүхэн газар юм байна. За би Африк тв дээрээд хүн төрлөختөн анх Африк тв-с үүссэн гэсэн одоо тийм түүхэд юм байна. Тэгээд хамгийн анх хүн төрлөختөн үүсэж хөгжсөн газар болох одоо энэ The Great Rift Valley гэдэг газар юм байна. Great Rift Valley. За миний англи хэлийг уучлаарай гэж. За ийм энэ хөндид Монголоор бол хөндий юм уу да? Энэ хөндид анх хүн төрлөختөн үүсэж хөгжөөд эндээсээ одоо анх сармагчингаас үүсэн хөгжөөд эндээсээ цаашаа дэлхийд аянаар ингэж тархан суурсан байдаг түүхтэй байна. За ийм том хөндий нийт зайн хэм үү? Хэр том бэ гэх юм бол 9600 км үргэлжилдэг хөндий байна. За ингэж бүгдээрээ амарчаад саяны хөндий дээр амарч одоо дэлгүүрөө орч 0 орхон ороод кофе уух нуугаад тэгээд амарчаад цаашаагаа явж гин. Одоохондоо засмал замаар явж гин.
замдаа тэгэл одоо энэ Масай омгийн хүмүүсийн талаар, Африкийн талаар, Кения улсын талаар гээл зөндөө олон зүйл ярилж байна. Тэгээд энэ одоо юу ярьж байна гэхээр дахиад 5-10 жил өнгөрөх юм бол одоо энэ бүх одоо уламжлалт энэ бүхэн байхгүй болноо. Яагаад гэвэл маш хурдтай өөрчлөгдөж байгаа. Тэгээд та нар одоо өөрчлөгдөхөөс нь хэрвээ үзье гэвэл ингэж өөрчлөгдөж гой сайхан зүйл нь уламжлал нь байхгүй болохоос өмнө ирж үзээрээ. Ер нь одоо ирж үзэж байгаа бид нар бол ер нь азтай байна гэж хэлж байна. Айлын дундуур ингэж ийм юу нүд байдığım ээ. Сүмнэр энэлгүүр гэх байт юм ээ. Африкийн сүмнэр бол тасархаа. Оо лаг лаг юм байх юм аа. Одоо ийм их юм их худалдаж авах юм бол одоо ёстой. Онгоцсондоо сууж чадахгүй юм болох байх. Харахгүй л яг Африк гэсэн байгаа. Анаашны хүзүүгээ. Оо лаг шатар уу ямар. ないですね。帽子ないですね。あの、あそこのガソリンスタンドいらないんだよね。ね。帽子と書いてる。おお。ネスコの帽子すっごいかっこよかったです。あれは売ってないから。あれは売ってない。すごいね、ネスコおしゃれです。さすがDJさん。 와우. За ерөөсөй гадаа нөгөө нэг энэ масай хүмүүсийн уугуул гэдгийнх нь яадаг нөө арслан агнахта хэргэлдэг жад мад зарж илээ. Thank you. Okay, thank you. Юм бодлож аваач л гэж ин би одоо ийм том бодлож аваад хаана хадгалах вэ дээ. За энэ мессеж ин масай зөвхөн. За энэ масай өмгийн хүмүүс нь үхэр голлсон мал аж ахуйтай. Тийм болохоор ерөөсө хаач хэл явсан яг монгол шиг ингээд үхэр харагдана. Ер нь юун дээр очиод ч гэсэн бүх юм нэг айгу монголтой монголын одоо аж ахуйтай төстэй байсан болохоор надад бол идэх юмнаас ахуулаад ер нь бүх юм айгу дотн сайхан байсан. Монгол хүн Африк руу аялахад бол яг л гоё юм бэлээ. Явсаар агаад Масай омгийн хүмүүстэй уулзах гэж явсаар агаад одоо Найробигаас гаад 3-4 цаг явлаа. Өдрийн одоо өдрийн цайндаа бүгдээрээ зогсож байна. Тэгээд ерөөсөө байгальд манай автобус нь доторх юм. За ингээд ийм амар шорон замаар амар ч явахгүй Монголыг одоо тамаагүй байх шорон зам байна уу? Ийм шорон замаар энэс чинь 3 цаг явах юм байна. За тэгээд энэ модны сүдэрт Багийн сүдэрт хэдүүлээ өдрийн хоол гадаа хоол идэрлээ. За машинаас бой. За манай нөгөө автобусын хөөр өдрчээ. За зинхэн. Ийм замаар ийм машин цуугаад сараа. Дай шизэн. За би энэ хөөх энэ ямар гоё байгальтай юм бэ? Сэтгэл хөдлөлтөө гэсэн чинь нөгөө юу Япон эмэгтэй харин тийм ээ замдаа хідүүлээ айгүйх тах. Янз янз амтай харсан тэгээд нэрээ нааша замд явж хахад яг бичлэгэнд ороог болохоос биш. Тах. Анааш энэ тэргээд нилээн харсан. Тэр тухай гоё ясан тэ гэж ярьж байна. За энд өдрийн хоол аа. Энэ модны дараа өдрийн хоол идэв. Оо ямар гоё юм аа гада. За ингээд энэ модны доор бүгдээрээ сууж агаад сүдэр сууж агаад өдрийн хоол идчихэд. Тэгээ өдрийн хоол болоод ирэхээр юунаас ер нь өөртөө л одоо өчтөр оройн усаа ч юм уу те бэлдэхтэй одоо маргааш өдрийн хоол идэх хоолоо өөртөө бэлдээд аваад ирсэн.
За би болоод ирэхээр нэг тахианы махтай пүлчиг юм ашиг нэг тийм их тайгуу гоё амттай мөлий тийм худалдаж аваад өдрийн хоолндоо идсэн. Тэгэд энд энэ эмэгтэй юу ярьж байна гэхээр одоо эн чинь нөгөө нэг масаи хүнтэй суулсан эмэгтэй шүү дээ. Тэгээ бид нарт одоо тосгон дээр очоод яаж мэдлэх вэ гэдгийг зааж өгж байна. За тэгээд сайн байна уу гэдгийг сопа. Тэгээд хариуд нь сайн байна уу гэхээр эпа гэж хэлнэ гинэ. За тэгээд ийм төвхтөө мэлээ. Одоо эмэгтэй хүн сайн байна уу гэж хэлэхээр саяны сопа гэдгээс өөрөөр такуэня гэж хэлнэ. За тэгээд тэрний хариуд нь иго гэж хариулна гинэ. Ер нь эрэгтэй эмэгтэй болон хөгшин хүнд зориулсан хэллэгүүд нь айгүй хэцүү мэлээ. А би бол сопа эпа хоёрыг чийжлээл тэгэл бусдын марцсан бүлгөө. За тэгээд омог болон өөр өөр хэлээр ярина. Африкт чинь твд бүгд нийлээд хитэн 200 гаруй омог байдаг л өөр өөр төрлийн омог. Тэгээд омог болон өөр өөрө ярьдаг. Тэгээд энэ болоод ирэхээр яг мэдрэй очих жоо масаи омгийн хүмүүсийн ярьдаг хэл юм бэлээ. За тэгээд бидрийг давтуулж ийн одоо. Шалгалт авч ийн. Такуэня. Иго. Хай. Сопа. Аше орен гэж хэлдэг. Аше гэдэг нь баярлаа. Орен гэдэг нь их гэсэн үг юм шиг байна. Тэгээд аше орен. За би бол энэ үгийг л маш их хэрэглэсэн дээ. Бусдын нь бол ер нь тэгээ марцсан. За тэгээд энээс цаашаа яах вэ гэхээр бид нарт одоо ингээд масаа хэлж яхан зааж өгч байгаад. Тэгээд цаашаа яах вэ гэвэл эхлээд одоо яг нөө бидний энэ эмхтэн амьдрдаг тосгон бол одоо жуулчтад зориулсан тосгон биш. Яг одоо жинхэнэ одоо амьдрал өрнж байгаа. Ягаад гэвэл энэ эмэгтэй чинь өөрөө биер нь болоод очисон амьдрдаг тосгон нь жуулчтад зориулсан тосгон биш. Учир яг хаа тэнд бол бид нар очиж амьдраад хоноглоно. Тэгэхээр яг жинхэнэ одоо масаи омгийнхны амьдралыг харна гэсэн үг. А гэхдээ тэрний өмнө яг жуулчтад зориулаад одоо бүжгэлж үзүүлдэг ч юм уу гих мэтийн юмыг үзүүлдэг жуулчтад зориулсан өөр нэг бас нэг тосгоноор орж ороод гарна. За тэгээд эхлээд тэр тосгон дээр зогсож үзчээд тэгээд цаашаа яг нөгөө нэг одоо энэ эмэгтэй гэрт одоо гэрн байдаг тосгонд очноо. За тэр нь одоо бидний одоо аялын маршрут байгаа юм. За ингээд хөдлөөд явж ясан чинь замын хажууд тахийн сүрэг бэлчиж явах юм аа. Ер нь бол тах анааш бол зүгээр хаасаггүй л бэлччихэд юм байна лээ. А бид нар эхлээл дөнгөж харж одоохондоо харж хэлж байгаа болохоор сэтгэл догдлоод бүгдээрээ аа оо болоод аа тэгээ яванда сүулдэж тах мах анааш манааш шиг тоохоо уулаад сүулдэ бүр харахаас хармааргүй болоод ирдэм байл шүү. Гэнэ. Оо ямар том гол ээ. Бороо орсон байгаа болохоор сайн юу таагаа мэн та. Устаа байгаа мэн. Бороо ороогүй тохиолдолд бүр ингээд шилгээд алга болчихдаг гэнэ. Эндээ байхгүй зөв үү.
Арахгүй сайхан бороо орсон байгаа болохоор. Тэ амдрал данх удаа. Масай хүмүүстэй уулзч үзэх гэж байна. Баярлалаа. Оо, масай хүмүүс. So when you go inside the village, the most Maasai men or elders, they don't speak English. No English. So now I'm going to teach you Maasai language. Okay. Sopa. Sopa. Epa. Epa. Sopa. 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 かっこいい。確かに。 じゃあ、で、インフムスビッドナッツ。オーリフスティホ、ユナス、ホワイツン、ソイヒン。ああ、いいですよ、ああ、いいですよ、ああ、いいですよ。はい、ジョン・オレシラさん、ガイドさんだそうです。はい、お願いします。ソパーエパーエパー。 So when I say ソパー you say エパー。 So I think you know everything. Yeah, already I told you. Because already I know you know. So welcome to our village. はい、皆さんようこそ村においでくださいました。さあ、インザトゥンゲッビッナッツオーリゴテンツルジーン、ダマイジョンゲッゲー。За энэ омгийн ахлагчийн хүүн юм аа. Та нар өнөөдөр их за азтай байна. Яагаад гэвэл манай омгийн ахлагч тэнд байна аа. Одоо энэ хүүгийн аав нь гээд харуулж байна. За энэ хүн болоод ирэхээр яг жинхэнэ одоо Масаи омгийн дайчин бөгөөд арслан агнаж үзсэн агдж чаддаг хүн гинэ. За яагаад арслан агнадаг вэ гэхээр одоо Масаи омгийн хүмүүс одоо дайчин болох гэж 10 хэдэн наснаасаа одоо 11 2 наснаасаа ингээд одоо ойдч гэдэг юм үү те зэрлэг талд амьдарч ингэж яваад тэгээд одоо насанд хүрсэн гэхээрээ одоо насанд хүрсэн өөрийгөө дайчин гэдгийг батлахын тулд арслан агнаж одоо тэгж баталдаг. А гэхдээ мэдээж энэ нь болоод хэр одоо бол арслан агнах хоройтой. Ягаад гэвэл дархан цаад тамтан учраас. Хүүхдүүд сургуулаас сопа сопа. За бид нарыг энд ирээд байжсэн чинь хүүхдүүд сургуулаасаа тариад хараад ирж байна. За сургууль хэдийгээр ийм одоо омгийнх нь ингээд хол байдаг ч гэсэн сургууль нь бас нэг ингээд ойролцоо омгийнхаа ойролцоо сургуулиуд байдаг юм ээ лээ. Тийм сургууль байгуулсан. Тэгээ хүүхдүүд алхаад хүүхдүүдийн хөлөөр бол алхаад яваад ирж болохоор. За энэ залуу бид нарт тосгоноо танилцуулъя. Тавтаа сайхан морилоорой гинэ. You ready? Yep. Okay. Thank you so much. So we can walk this way, please. Okay. Chief の子だから。かっこいい。特に彼のファッション好きだ。サービスしてあげましょうかね。じゃあね、はい、みんな入ってください。あ、なるほど。みんなと撮るってこと。え、そんな広がっていいの？じゃあ、インテスインゲトスホルドオルジン。インテスニーガダンタラインゲургуцсан байгаа, хашаа шиг ургуулсан байгаа энэ бургас болоод ирэхээрээ энэ тосхныг хамгаалж идэх хамгаалалт нь болно. Ягаадгүй шүндөө арслан ирэхээс одоо ирээд одоо хүн барихаас хамгаална. За ингээд дотгошоогоо ингээд орохоор хаалганы хамгийн хажуудаалд одоо тосхны захирагчийн хамгийн одоо дэд хатан гэдэг юм уу? А нэгдүгээр эхнэр, тэгээ хажууд нь хоёрдугаар эхнэрийн гэр байрлаж байна. Ийм
ここでライフしてるわけでしょ。За масай хүмүүсийн хотгон гэж юм байт юм байна. Каги гарэнэ ие ни. Хонто дэсэ нэ. Энэ ингэж юугаар тасхныг нь тойроод заавал юм бутаар юм тойрсон байт юм байна. Ингэ харах юм бол ягаад гэвэл нөгөө арслан энэ төр ороод ирнэ гэж хамгаалж. お、いい感じのあれ持ってますね。爪。マジか渡された。わあ、気に入ってもらったんですね。見せてください。わあ、かっこいい。ね、綺麗ですね。素敵。じゃあ、インザルを渡ってきて、インがマナーを取すんだな。Тэгээ масай хүмүүс болоод тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ажил нь тус тустай байдаг. Тэгээ масай хүмүүс яагаад ч юм эмэгтэй хүнийг гэрээ барьд юм бэ лээ. Тэгээд гэр барих болон одоо гал төлөх төлөө цуглуулж ирэх нь эмэгтэй хүний ажил байдаг аа гэд тэгт юм лээ. Тэгээд за тэгээд эрэгтэй хүний ажил болоод тэгэхээр наснаасаа шалтгаална. А жоохон хүүхдүүд болоод ирэхээр хон ямаа, ирүүдэг ч юм уу гэрийнхээ одоо энэ тосныхоо ойр хавцаа байна. А жоохон том болоод ирэх юм бол одоо ирэх юм бол одоо 10 хэдэн нас өнгөрөөд ирэх юм бол одоо үхэр нэлийн мал аж ахуй хийнгээ зинхэн одоо онгон байгальд амьдарч одоо зинхэн одоо масай дайчин болох бэлтгэл явагданаа. Тэгээ тэрний дараа дайчин болоод одоо ир хүн болсныхоо дараа юу хийдэг вэ гэхээр одоо энэ иргэн тойрон тосхныг тойрсон гин иргэн тойрны хашааг тэр одоо насанд хүрсэн эрэгтэй хүмүүс байдаг. Ягаад гэвэл энэ нэг чухал одоо ан амтнаас тосхныг хамгаалах учраас. За тэгээд масай омгийн хүүгүүд болоод ирэхээр 15 нас орчимдоо ингээд яг дайчин болох бэлтгэлд ордог. За тэр дайчин болохын тулд яадаг вэ гэхээр нүүрнийх нь нүүрэн дээр нь нүүрнээс нь одоо ингэж юм сорив тогтоогод нүүрэнд нэм шарах яагаад авдаг гэдэг юм уу. Тэгээд доотлих нь юг авдаг шүдийг нь ингэж авчдаг. Хэрвээ тэгээд тэр үед ингэж уйлах юм бол одоо дайчин болоход бэлтгэдэг байна гэсэн үг. За тэгээд энэ доотлийн шүдийг яагаад авдаг юм бэ гэсэн чинь бүр одоо анх тийм соёл нь юунаас гаралтай юм бэ гэхээр татран өвчин гэж байдаг гинэ Африкт. Тэгэхээр нүг татаад тийм өвчин тусгаар ингээд ер нь ол өөх нь гарцаагүй болчдаг. Тэгээд аягийг татдаг болохоор ингээд одоо нэг амаа ангаалгаж чаддаггүй. Тийм болохоор одоо тэр одоо сугалсан шүднийх нь завсраар эм хийж тэр юг өвчнийг эмчилдэг байсан тийм дээр үеийн юутай байна л да. Тийм юунаас ингээд үүдэж гарсан соёл юм байна л да. За тэгээд одоо шүдээ суглуулад нүрээ ингэж сорив суулгуулсахад ойлгохгүйгээр давж гарч чадах юм бол 15 наснаасаа 3 жил одоо яг ийм одоо онгон байгальд ойд амьдарч жинхэнэ одоо юу болноо масай омгийн дайчин болно. За тэгээд эргэж ирэхдээ арслан агнаад жинхэнэ дайчин болж ирнэ гэсэн үг. Тэгээд ихнэр авдаг гэж юм л та. Дайчин болж ирээд. За масай хүмүүс яаж гал гаргадаг тухай бид нарт үзүүлэх гэж байна. Тэд нар болоод ихэр өөрсдийн шүтэнцүүд төр байхгүй. Эдгээр нь тэдний шүтэнц болно. За тэгээд юу байна вэ гэхээр одоо үзүүлж байна. За нэг нь тэр жижиг нь болоод ихэр үхрийн арьс, нөгөөдг нь болоод ихэр модон шон. За тэгээд энгээр масай хүмүүс гал гаргадаг аа гэх тэгээд бид нарт гал яаж гаргахыг үзүүлээд би бас туршиж үзсэн нэлээ хэцүү юм билээ гэхгүй. За эндээс яаж галгахыг надад үзүүлж гин. Одоо ингэ арах юм бол яг утаа ингэ сүнглээд гарч ирж байгаа. Тэгээ би туршиж үзсэн чинь. Oh my god. I know, but it's so hard. You need to put more energy.
За миний гал гаргах оролдлого бүтлгүй болсон. Масай хүмүүсийн гэр гэр доторх ямар байдгийг харуулъя гинэ. So this is the Masai house. За энэ Масай хүмүүсийн амьдардаг гэр байна. За түрүүн хилсэлчлэн гэр барих нь болоо тэгэхээр эмэгтэй хүмүүсийн ажил. Нэг гэрийг 2-оос 3 долоог зарцуулан барьдаг. За энэ залуу чи дараа эрэхтэй энэ чи гэр бариараа гэж намайг хэлж байна. За тэгээд нэг удаа барихтаа 10 эмэгтэй хамтдаа бариад 2-оос 3 7 хоног зарцуулдаг. Нэг хүнд ангаараа барина гэсэн үг биш. Олуулаа нийлж нэг нэгэндээ тусалж барьдаг юм байна л да. Thank you. Вау. Оо. Амбиа ангалиа гэж юу? За тэгэд энэ гэр болоод ирэхээр одоо гадналын омгийн одоо тосгоны хаалганы хамгийн ойрхон хажууд байсан. За нэгдүгээр тэр нь болоод ирэхээр омгийн ахлахчийг хүндэтгэж байгаа хэлбэр. Хоёрдугаарт ямар нэгэн байдлаар одоо арслан ч юм уу аратан амьтан дайрж орж ирэхэд одоо омгийн ахлахч хамгийн түрүүнд одоо бусдыг хамгаалч чаднаа гэдэг утгаараа одоо тосгоны хаалганы хажууд байрладаг юм байна л да. За тэгээ доторх байдал нэг юм ирхөө. За ингэж байшин дотор орохоор дээд талд нь цуух байна. За энд гал асаагаа тэр утаа гаргадаг нь тэр цонхоор утаа гаргадаг. Яг ха цонхоор гэрэл оруулах үүднээс бас ашигладаг. За тэгээд энэ болоод ихээр омгийн ахлахчийн гэр учраас орой болоод ихээр одоо ач зэндэрн гэх юм уу энэ гэрт цуглаад одоо омгийн ахлахчийн ярай одоо хуучны үлгэр домог энэ төр сонсдог гинэ. Тэгэд ер нь бол баг бүр жоохон хүмүүс бол аав ээжтэйгээ байдаг ч гэсэн оройдо хамт унтдаг ч гэсэн шүн олоод ирэхээр жоохон томроод ч юм уу те 19 10 нас хүрээд ирэхээр эмээ өвөө дээр айгүй хийж хондог. За тэгээд эрэхтэй нэг нэг одоо үхрийн юу аваад ирдэг үхрийн арс барьж ирээд тэгээд одоо энэ шалан дээр дивсээд унтцгаадаг гинэ. За масай хүмүүс ер нь нэг ерөөсө хоёр төрлийн лимит дим юм лээ. За нэг нь болоо тэгэхээр үхрийн одоо түүхий цусыг авч одоо үхрийг алалгүйгээр авч уудаг. За энэ саунд хийгээд ингээд нэлээд хутгахаар ингээд цус ингээд бүлэгнээд ирэхээр тэр бүлгэнсэн хэсгийг нэдээд тэгээд үлдсэн шингэнийг нь уудаг. За тэгээд дандаа цус уугаад байна гэж байхгүй. Тэгээд ер нь өдөр тутам юу иддэг вэ гэхээр өдөрт ер нь 3-4-5 литр үхрийн сүү уунад. За ерөөс үхрийн цус уун, сүү уун гэсэн ийм ерөнхийдөө ийм хоёр хоолыг л дагнаж иддэг юм байна лээ. За энэ бол өстө маш сонирхолтой санагдсан надад. За махны хувьд бол маш бага хэмжээгээр иддэг. За үхрийн мах болон хөвчлэн ямааны мах иддэг юм байна лээ. Тэгээ хоньны мах идэх нь маш цөөхөн юм байна лээ. Yeah.
хүмүүсийн зарж байгаа. Оо, стики. За, энэ масай хүмүүсийн дэлгүүрээр явж байгаад айгүй олон жил ийм халбах хайсан. Гой халбахтай болж авлаа. Энэ хүн энэ халбыг хийсэн гинэ. Энэ хийсэн хүнээс нь авлаа гэж. За, ингээд зуучтай зориулсан тосгоноор ороод гарлаа. Орой олсон чинь өхөр харьж ирж байна. Одоо эндээс бид нэр одоо жинхэнэ одоо хоноглох тосгонтойгоо хөдөлнөө.